Сайн уу? Гоё байна. Сайн байцгаана уу? Сайн уу? Сайн байцгаана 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 уу? Хүмүүсээ everybody. Ха. Сайн байцгаана уу? Сайн уу? За, сайн байцгаана уу? Everybody. Hello guys, everybody. За, манай гол дүр Дороо. Энэ камерамен болохоор нөгөө сармагч нь. Оо, тий, яг зөв. Зөв. Энэ цүнх нь. За. Яагаад наашаа харуулаад өөрийгөө харуулаад. Spider-Man шиг тэрүүгээр буухгүй. Тийм, тэрүүгээр бууя гээд За, зүгээр шатаараа буй. Миний шатан ч гэсэн аймар өндөр штэ манайхаа. Солиорч явах. Дааш миний яриад болсон. Харин тийм. Ха ха. Харамсалтай. Сайн байцгаана уу? Йоо, хүй тэглээ штэ. Самуним. Юу вэ? Влог. Влог. Влог юу вэ? Яана. Бичлэг. Бичлэг. Сайн уу? Гоё байна. За яа, за яа. За, гоё байна. Гоё гоё. Энэ бол ингээ манай самуним. Тийм, самуним байгаа. Самунимыг болохоор ингээд эзэгтэй гэдэг байгаа. Хатагтай яаж. Тийм, хатагтай ер нь хатагтай гэж орчуулагдана. Оо, хатагтай эзэгтэй гэдэг хоёр чинь хоёулаа монгол үг. Харин тийм. Биш ээ, харин хоёр Энэ хэрүүлийн хоёр утгаараа өөрчлөгдөнө. Үгүй хоёр угаасаа ингэж ярь. Угаасаа ингэж ярьд юм ба. За, манайхаа ой байж. Энэ ингээд бичдэг байхгүй. Сайн уу? Хоёр гараараа. Сайн уу? Аа, сайн уу? Мундаг. Ой. Баяртай. Ямар нэг юм Ахисан. За, мик тас. За. За, жинхэнэ сайн байна гэж. За, яах юм, яах юм? Сайн уу гэ. За, сайн байцгаана уу? Одоо борлогоо үргэлжлүүлээ. Шал угааж байна. Кемптэй бэлтэж байна. За, тэгээ баяртай. Йой. Би сараа би аймар сонир чинь би дараа л зүгээр. За. За, үгүй энэ царайн тал гарсан. За. Маргааш ямар өдөр болох вэ? Окей. Зөв. За, маргааш та сандарч байна уу? Үгүй. Үгүй. Юу За. Би өөрөө бавтисан мөртөхгүй шүү дээ. За. За, марлгаа гэж. Өө хөө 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 хөө. Нүгэрээ. Сайн уу? За, маргааш ямар өдөр лээ? Маргааш өвк болно. Аль биесаар. Та маргааш догдолж байна уу? Мм. Догдолж байна уу? Мэдэхгүй. Таны чи юм сонин юм бэ? Хагас цаг хагас цаг. Яг 50 50% уу? За. Явуулаа шинаа. За, everybody. Манай влог үргэлжилсээр. Ээ. Манай влог ахисан. Миктэй болсон. Ваа, мундаг шүү дээ. Тэр нь л иймэрхүү. Яа, зарим Их гоё цэвэрлсэн. Ингээд манай хүмүүс цэвэрлсээр л байна. Ингээд үнэхээр ажилласан, цэвэрлсээр л нөгөө сур сур дахин сур гэдэг шиг л цэвэрлэл цэвэрлэл дахин цэвэрлээ. Үнэтэй. Ингээд манай охидууд маань ингээд цэвэрлэгээ хийгээл явж энэ ямар хэцүү талт юм ярилж байгаа. Юу яриа яваад нэ. За, хөдлөө тэр байгаль жоохон явцгаая. Тийм. Одоо харцгаая бөөнөрөө. Намуна эгчийг хэр гэрээ цэвэрлэдгийг харцгаая. Би хянагч нь. За, угаа угаа. Угаа угаа. Манай ингэ гэрээ хийж байгаа шүү дээ. Хоёр дүү ингээд Угаа угаа штэ ямар их юм ярьдیں۔ Угаа. Юу гэдэг байна? За. Энэ ингэ шалны бод болох. Лог. Аа, тийш. Хоёроо наашаар.. Хүүхдүүдийн блог. Хүүхдүүдийн блог биш, влог шүү. Биш биш. Миний ярьснаар блог. Ер нь влог. Манай ахлагч Би гээд штэ. Өчигдөр штэ анаа нэрээ самууны дээр ингээ очиод анаа би ингээ самууны маань ингээ сайн уу гэсэн чинь ингээ бичлэг хийсэн штэ. Бичлэг хийсэн штэ. Хаха. Энэ дүнзээ нэг яг гоё мим болохоор гэдэг байхгүй. Сайн байцгаана уу? Эхлээ 10 секундын дараа би сайн байна уу гэж хэлдэг байгаа гэдэг байхгүй. Тэгээд 10 секунд яах вэ? Нэг гөлрөө сууж байгаа гэсэн байхгүй. Уучлаарай, миний хоолой нэрээс сонсохгүй шүү дээ. Хүмүүс ярих зүгээр. Наасаа ингэ зүүчих юм. Зүү зүү. Туяа хичээс арилгах Яг жижиг. Мэдэхгүй. За зуул. Заазуураар угаасаа хэн хүмүүс арилгаж чадах вэ? Танаас чадах уу гэх. А тэгэж өвчснээс зүгээр амьдарч исэн дээр тийм үстэй. Чи их өнөөдөр аймар хөөрхөн харагд. Э. Тэр ч Цаашаар та. Чи ч хөөрхөн байна. Чи ч хөөрхөн байна. Чамайг харуулъя та. Би зүгээр ээ. Би энд байна. Гэдэг. Би энд байсаар л байна. За, hi guys. За, сарыг сайтай үлээж өдрөөс юу лээ? Сарыг саадан үлээж өдрийг өнжин үлээж өнөөдрийн энэ өдрийг үзээ тэмдэглэлтэй өдөр гэж за мэдэхгүй хэм мэдээ. Энэ OKB хийж байгаа лээ. Өө, би бир уучихсан гэдэг. Мэдэхгүй чамаас намуuna гоё. Махаа нэг хүн ирчиж. Мэдэхгүй. Би ингээд аймар олон ажил хийгээд байгаа. Тийм. Энийг Оо, за арайч дээ. Энэ арай юм уу? Иршигсэн байвал зарим нэг иршигсэн мах байхгүй. Энэ гэхдээ арай арай. Энэс Царай нар нөгөө хэд нь яс. Царай. Сайн байцгаана уу манайхаан, одоо бид нар гол руугаа явж байна. Сайн байцгаана уу, одоо бид нар сүм явж гин. Анх удаа ингээд өө өсөн бишүүсэн гол явж гин. Аймар халуун бай зөө. Өнөөдөр хэдэн градус билээ? 35 тий. Тэгээ 35 градус. Тэгээ ингээд алхаж байгаа байхгүй ингээд аймар муухай ингээд юм барьсан хүмүүс нь л ингээд машин сууснаа бид гурвыг зүгээр бид хоёрыг зүгээр ингээд зийцэн гэж. Ингээд шидрага шударгаас гэж. Тэгээ одоо ингээд машинд очиж байгаа хүмүүс нь одоо очиж байгаа байхгүй юу? Бид нар дөнгөж талынхаа ингээд замынхаа талд л орж ийн тхүү. Говьд яваад байгаа машин. Тэр ингээд гол дээрээ бичлэг хийж чадаагүй. Тэгээ ирэхдээ бас бичлэг хийж чадаагүй. Сайн байцгаана уу? Одоо би та нарт Гачууртын гоё юуг харуул. Нуур. Нуур. Гол гэдэг л. Нуур илүү гол илүү? Нуур илүү гол илүү? Гол тий? Гол. Туул голын туул гол. Зүгээр туул туул. Туул голын эрэг дээр 247 24 7. Ингээд туул голын эрэг дээр 24 7 үргэлжлсээр байна. Одоо ингээ манай оролцогч Б Цолмон таны сэтгэгдэл ямар байна вэ? Гоё юм аа. Юу н? Агаар нь. За тэг чи ингээд сайн байцгаана уу? Окей тавтай морил. Сайн байцгаана уу? Окей тавтай морил. Аа. Сайн байцгаана уу? Одоо бид нар загалмай руу явж байна. Бид хоёр л доо. За загалмай. Би ярьж байгаа. Нөө нэг нь нэг царай хувирлага нөгөөх нь дуу ороодог шиг гэж. Яа. Тэний энэ нэрээ жоохон явж байхад л цутад үгүй их явсан юм байна. Тэр байшингаас энэ хүртэл явлаа. Одоо ингээд гадаа бол аймар гоё юм заяа. Аа Гоё юм аа. Яаж ингэж гоё юм бэ? Өглөө болгон өдөр болгон энд баймар. Тэд аач уйдах л та. Йоо, та нар нэрээ яа энэ уулан дээр ингээд ийм том чулуу байдгийг мэдэх үү? Суухын тулд том чулуу байдаг шүү дээ. Одоо болохоор өргөө надад танилцуулах болно. За, энэ болохоор манай Гачууртын. За. Гацуурдын Сожины өргөө. Тийм, Сожин Йон. Яг энэ дээр бичсэн юмыг та нарт сонирхуулъя. Юм. За, скриншот хийгээд харуулчих за. За, болоо гэдэг. Одоо ийшээ болохоор шүү дээ. Гэрүүд байгаа. Тоосгоор хийсэн гэрүүд. Манай нэг ингээд Монгол юутай ингээд зүсэн. Энэ болохоор ямар юм нү? Урут гэдэг өрөө байна. Ийшээ болохоор энэ хүмүүс суугаад байна. Жаахан би хүмүүсээс Хаана гэдэг өрөө байна. Ийшээ болохоор эмэгтэй 0. Тэр болохоор мэдэхгүй байна. А, бас 0 юм байна. Ийшээ болохоор ингээ мод тарьж байгаа. Тийшээ ингээ гоё бас гол харагдана. Саравч бас барьж байгаа. За, ийшээ ингээ яваад яваад цэцгээ хичээн цэцгээ хичээс сайн байцгаана уу гэдэг ярилцлага авах уу. Тийшээ ингээ хүүхдүүдийн тоглох хэсгүүд ингээд байгаа. Зөндөө хүүхдүүд байгаа болохоор очиж чадахгүй нэ. Ингээ савлууран дээр бол ёстой ойчрлож суудаг. Тэгээ шороотой болохоор харагдахгүй байна. Ио Но а Ноа өрөө байна. А, яна Нова өрөө энэ байсан юм биш үү манайхаа. Тэгээ тийшээ ингээд гал тогоо байна. Ийш болохоор опс. Энэ болохоор халуун ус гэж байна. Энэ болохоор нөгөө Сожины өргөөний нэг хаалга. Одоо бүгдээ дээш өсцөөе. Ийш өсгөө, ийш өсгөө. Ийш явах уу? Бурхан танд хайртай гэж байгаа. Оо, заас. Тэгээд тийш болохоор манай их өргөө байна. Ийш болохоор Ийш болохоор coffee shop. Энэ болохоор бидний байрлаж байгаа өрөө Йошуа байна. Одоо тэнд болохоор манай загалмай харагдаж байна. Фокус тардаггүй. Аа. Йошуа Мосе. За, Йошуа Мосе аа. Сеф. Тэгээд Яков. Яков, Авраам. Авраам. За, ингээд манай өргөө бол ингээд бол тэнд болж байгаа. Тэнд болохоор манай ингээд нөгөө нэг өрөө нь хүлцэхгүй байгаа хүмүүс майхан тонож байгаа. Манай тэнд Цэгийн эгч ирж байна. Хувцас угаагаагүй шүү, голц сэлсэн. Тийм. Хувцас угаагүй гоц хэлсэн шүү. Тэгээд оройн нь галын наадам болсон юм аа. Нэг татагслаад байна хүмүүс. Чи өстой хийгээгүй. Чек. Хийж хийгээгүй. Чек. За, сайн байцгаана уу. Одоо ингээд бид нар микгүй бичлэг хийж байна. Тэгэхээр аймар ингээд самбарсан байна. Аа гэдэг. Ингээ өнөөдөр болохоор бидний харих өдөр тэгтээ хонно гэж бодож байгаа тий гэдэг. Тэгээ ямар ч гэсэн бид хоёр юу хүлээж байгаа лээ? Гол гэдэг. Тийм. Хүлээгээ сууж. За, одоо ингээд гайхалтай манай энэ ингээд бидний хоносон өрөө энэ бол Йошуа өрөө. Тийм нэг бидний новш тэнд гялгарууд энэ гялгарууд биднийхэн за энэ тааш гэж авнаа. Энд болохоор бидний гутал тэнд болохоор ингээ хоол моол хийсэн. Энэний цаана гал тогоо байгаа. Энэ дээр бас нөх хог новш. Тэгээ бид хоёр байна. Тэгээд ямар ч байсан бидний өвөг юм дуусаж гэр гэртээ харьцахаас за энээс хойш.